энэ хуулийн төслийг дэмжихгүй. Энэ харилцсан хяналт гэдэг нэг үг төрөн хэлсэн. Тэрийг л би хэлэх гээд байна. Тэрнийх нь эсрэг болохоор захирагдах захирагдсан ёсөл гэж байнга яриад байдаг. Та нар бодоод үзвэл авилгалтаа тэмцэх газар гэдэг чинь засгийн газрыг хянахад хамгийн чухал байгуулах шүү дээ. Засгийн газар дээр авилгал авах магадлал хамгийн ихтэй. 14 их 80 төгрөгний төсвийн мөнгөний асуудал шийдвэрийг гаргадаг. Энэ олон сайд нар. Дээр нэмээд 32 их 80 төгрөгний мөнгө хөлийн дүнтэй төрийн өмч компаниудын үйл ажиллагаа төр дарга зэргийн томилдог. Бараа бүтээгдэхүүн гокод шахах хамгийн өндөр магадлалтай хүмүүс энэ засгийн газрын шийдвэр гаргагч нар. Энэ хүмүүсийг хянах гэж авилгалтад тэмцэх газар байдаг. Аюу толгойн гэрээ гэдэг энэ ашиг сонирхлын зөрчилд орох магадлалтай энэ олон шийдвэрүүдийг гаргадаг. Ингийн тулд харилцсан хяналттай байхын тулд энэ авилгалтад тэмцэх газрын даргаыг болон дэд даргаыг улсын хурлаас томилдог. Өнөөдөр сайд, дэд сайд, төрийн нарийн нэг засгийн газраас бас томилдог. Сайдд нь бүгдийг мэдүүлдэг. Бас л тэгэхээр энэ дээр харилцсан хяналттай байж одоо бие биенээгээ check and balance гэдэг чинь ардчлалын хамгийн том үндэс зүйл шүү дээ. Энэ утгаараа улсын хурлаас даргын тавиад бас дэд даргын тавьдаг бие биенээгээ харилцсан хяналттай байж энэ их нөлөөлд орох магадлалтай шийдвэрүүдийг шударга гаргадаг болохын тулд энэ хуулийн төслийг би эсэргүүцэж гээд улсын хурлаас даргын дэд даргын тавьдаг хэвээрээ байх. Ялангуяа сонгон шалгаруултын ил тод шударгаар их хурл дээр ярьдаг байх явдлыг би одоо хөсч байна. Ийм шийдвэр гаргаасаа гэж би үг хэлжээ.